Яст бэлхий тулаа 2. Бага ангийн сурагчдад зориулав. Эрт үрдийн цагт биш энэ одоо үед юмгин. Момо нэртэй тулаа. Мими нэртэй яст бэлхий 2 амдран суудаг байжээ. Тэд маш сайн найзууд бөгөөд нэг ангид сурдаг байлаа. Өдөр бүр хамтдаа тоглоом наадаж, хичээлдээ хамт яваад л үнэхэрийн аз жаргалтай сайхан байдаг байв. Гэнэт хорвоо дэлхий дээр корона гэдэг аимшигтай вирус дэгдэж амтан хүнийг өвчлүүлж эхлэв гин. Сургууль цэцэрлэгч хаагдаж найзууд гэрээсээ гарах аргагүй болов. Гэсэн ч тэр улсын эрдэм мэдлэгтэй мундаг багш нар нь хүүхдүүдийнхээ сурч хөгжих боломжийг хангаж зурагтаар тэлэх хичээлүүдийг зааж эхэллээ. Тэгтэл момод маань нэгэн мэргэн санаа төржээ. Мими, хоёулаа тэлэх хичээлээ үзэж хэн нэг зүг сурч мэдснээр уралдъя гэж гин. Мими ч зөвшөөрч хоёр найз тэв хичээлээрээ уралдахаар болов. Мими их тайван, дүлгөөн, удаан хөдөлгөөнтэй болохоор их л твдэж Момо чийл төрүүлэх байх та гэж өглөнө. Харин Момо хурдан шаламгай болохоор төрүүлнэ гэдэгтээ маш их итгэлтэй байлаа. Ингээд хоёр найзын уралдаан эхлэв. Мими өдөр бүр тэлэх хичээлээ тогтмол үзэж, тэмдэглэлээ хөтөлж, даалгавраа хийн, орой бүр багш руугаа илгэв. Завч хөлөөхөөрөө ном уншиж, тасгал хөдөлгөөн хийж өөрийгөө төрөл бүрээр хөгжүүлж байлаа. Гэр бүлийнхэн ч түүнийг маш их дэмжиж тусалж байлаа. Харин Момо энэ үед өдөр бүрийг тоглож наадан өнгөрөөж, "За өнөөдөр амрыг. Цаг хугацаа хангалттай байна. Би хурдан юм чин Мимиг дорно гүйцэндээ" хэмээн өөртөө хэлээд зурагтаар кино үзэж, зогсоо завгүй хоол идэж залхууран хөвцөөр байлаа. Уралдаанд өгнөх өдөр боллоо. Цаг бүрийг ашиглаж, хичээнгүй сайн суралцсан Мими төрүүлж, унтаж идэж залхуурч хөвцөн Момо хожигдчихээ. Хүүхдүүдээ, амжилтын эзэн Мимигийн зөвлөгөөг та нартай хүргэе. Тэлэх хичээлээд хуваарийн дагуу тогтмол үзээрэй. Үдсэн хичээлийнхээ тэмдэглэлийг хөтлөөрэй. Ойлгоогүй зүйлээ багшаасаа заавал асуугаарай. Аав ээж гэр бүлийнхнээсээ дэмжлэг аваарай. Алтаанаасаа суралцсан Момогийн санамжийг ч бас илгээе. Тэлэх хичээлээ дараа нь үзье гэж над чих хойш бүү тавиарай. Өдөр бүр хийх зүйлээ төлөвлөж өөрийгөө байнга хөгжүүлээрэй. Гэр бүлийнхэнтэйгээ хамтран суралцаарай. Тэлэх хичээлээ хаанаас үзэх вэ хүүхдүүдээ? Тэлэх хичээл гарч буй сувгаа сонгоод телевизээр үзэх боломжтой. E-контент зэг эдүүцэгийн мэн вебсайтаас татаж компьютераар үзэх боломжтой. Play Store-оос E-контент аппликейшнийг гар утсандаа суулган авч гар утсаараа үзэх боломжтой байгаа шүү. Цахимаар хичээллийн давуу тал нь юу вэ? Хүүхдүүд бие даан суралцах чадвартай болно. Мэдлэгийг ямар ч орчинд хүлээж авдаг болно. Дутуу ойлгосон зүйлээ ухрааж, зогсоож, нөхөж үзэх боломжтой. Гэр бүлийнхнээсээ суралцсан хамтран хөгжих дадалтай болно. Инх цаг ирж инкри үрс маань хичээлдээ явах цаг тун удахгүй ирнэ. Хүүхдүүдээ, цагаа ашиглая. Захимаар суралцъя. Бидний бэлтгэсэн бяцхан үлгэрийг хүлээн авсан хүүхэд багчуудаа баярлалаа. Ховд аймгийн